За сайн уу төлгөөм байна. AK Magnolian, AK Mongolian гэдэг. За энэ бол бидний тэгээд одоо best 10 songs of my life гэдэг бүр амьдралдаа сонсч байгаа хамгийн лаг дуунууд их юм. Гэхдээ ер нь бол миний амьдралд ачаал бүтэлтэй би сонс дуртай бидний дуу сонгосон байгаа. За мэ reveal энэ хэрэгтэй. Одоо эхний дуу бол The National хамтлагийн Fake Empire гэдэг дуу байгаа. Тэрэг. Тэгээд энэ бол яг нэг дараалтаа биш юм шиг үлээх. Тэгээд Fake Empire-г бол би ялцч нэг тавина. The National миний хамгийн дуртай хамтлаг байгаа. Тэгээд Fake Empire бол би яг энэ хамтлагийн сонссон хамгийн анхны дуу байгаа. Би хэдтэй юм 18, 19 байсан юм уу? 10 жилд. Тэгээд National-ыг сонсчвал ваа хөгжим бол ийм байж болдгийм байна. Тэгээд шал ондоо бүр ингээм өмнө сонсчсэн хөгжмөдөөс бас тийс ондоо шинэ мэдрэмж өгч чадсан. Тэгээд л ер нь бол National-ыг олоод тэгэл би бас хамтлаг айгу судлах дуртай. Тэгээд Wikipedia-г уншаал ухаал суучин тэгэл National-ыг нэг олсон чинь цаашаага ингээл зөндөө өөр бол хамтлаг олоод тэгээд ер нь бол энэ хамтлагаас хойш би яг одоо хүртэл сонсдог хамтлагуудаа олоод тэгээд миний хөгжим, миний фокус хэм үү тэм жигдэрсэн. Super late tonight, picking apples, making pie. Put a little something in our land. Энэ гоо сонь хинэлтэй дуу. Тэм polyrhythm гэдэг. Тэгэхээр нэг гар нь 3-4 хэмжээтэй, нөгөө гар нь 4-4 хэмжээтэй. Тэгээ сонь тэм хинэлтэй. Сонь дуу. Тэгээд бидний дуучин ч гэсэн айгуу сонь тэм баригл, тэм баритон хоолоор дуулдаг. Тэгээд би ч гэсэн яг өөрөө дуундаа зохиогоод хамтлаг болохоор хамтлаг хийж байна шүү дээ. Энэ бол яг дуунаа гарахаа шитгэд би бас яг улныг сүртэй мундаг хоолоо бол байхгүй шүү дээ. Би бараг voice авах юм бол техний шатанд нь оцдог байх тийм. Тэгээд тэгэл гэтээ хүн бол заавал тийм мундаг гоё хоолойтой байж дуучин болно. Тэгээд өөрийгөө ингэж хөгжмөөр дуугжмөөр илэрхийлнэ гэсэн үг биш. Тэгээд тэрийг бол яг the national бас би урам зориг авч одоо өөр хараа the national бас сонс тэгээд урам зориг авдаг байгаа. Johnny Greenwood, House of Woodcock гэдэг дуугаа. Энэ тэгээд киноны саундтрек дуугаа. Энэ Phantom Thread гэдэг киноны саундтрек. Тэгээд энэ дуунд бол ер нь бол айгүй олон гоё гоё юм зэрэг болоод байгаа байхгүй юу тий. Johnny Greenwood бол мэдээж Radiohead хамтлагийн гитарч байгаа. Тэгээд Phantom Thread бол Paul Thomas Anderson гэдэг миний хамгийн дуртай найруулагчдын нэг байгаа. Тэгээд Phantom Thread-ийн хөгжмийн зохиосон. Ер нь бол Johnny Greenwood бол Paul Thomas Anderson-ийн сүүлийн 4 киноны хөгжмийн хийсэн. Тэгээд энэ дуугыг холцоо төгөлрүү дээр явдаг байгаа. Тэгээд энэ бол энэ киноч гэсэн бол үнэхээр л яг л үр зүүч кино. Заавал үзээрэй. Манай эхнэр ч гэсэн амар дуртай. Фитоер тэгээд энэ дуун дээр бас хором дээр юм тавьж исэн. Тэгээд ер нь нэгэ сонсоход яг л гоё. Ингээд зүйлж байгаа юм шиг, хөвж байгаа юм шиг. Зүгээр л амар гоё. Ингээд хөгжимчин бол зүгээр л ийд шид те. Ингээд хүмүүсийн өдр тутамдаа ингэж мэдэрдэг мэдрэх тийм мэдрэмжүүдийг бол өгч чаддаг тий. Тэгээд ер нь бол амьдралд бол өнг оруулдаг. So beautiful. Green Day. Green Day in Time of Your Life гэдэг дууг сонгосон байна. Би сая л мэдлээ гэнэ. Тэгээд За Green Day-г би яг 10 жил ихтэй айгуу сонсдог байсан. Би бол бүр багаас л хөгжимд айгүй хайртай хөгтэйсэн. Тэгээд эхлээд амар pop сонсдог байж байгаа л эхлээд яг бүр NSYNC гэдэр сонсож хагаад тэгээд 10 жил ороод жоохон тийм rock сонсч эхлээл. Тэгээд бас тухайн үед нь яг гитар тоглож сурч байсан. Тэгээд Green Day-ийн Time of Your Life гэдэг дууг би анх удаа гитар дээр ингэж finger pick хийж сурч байсан дуу байгаа. Тэгэхээр ер нь бол энийг бол би анх гитар дээр тоглож сурсан дуу гал гэж бодд нь штэ. Одоо өөр дуу байдаг билгээ дээ. Гэхдээ энийг бол би яг тоглож сурчаал хоо нэрэл би ер нь л гитар тоглож болох юм байна. Гитар тоглож чадах юм байна гэдэг мэдрэмжийг бол энэ дууг тоглож сурчаал тэгэл яг тэр мэдрэмжийг авч чадчихсан да. Дараагийн дуу бол би тийс ондоо шанарын хөгжим сонгосон байгаа. Тэгэхээр энэ бол jazz дуу. Та чадах уу гэл. Дараагийн дуу бол Dinah Washington-ы What a difference a day made. Тэгээд jazz дуунууд бол яг зөвхөн тэр хүн зохиосон гэхээс илүү одоо хинч
тэр дууг одоо эзэмшиж болохгүй те, хин л хин дуулаад тэгээд ингээд одоо бараг л ардын дуу хин чамааг дуулжулдаг тэн дуу болчихсон. Тэгээд what a difference a day makes гэдэг л яг жинхэнэ тийм classic jazz standard ага. Тэгээд Dinah Washington-ы хөлбөр нь л одоо айгүй таалагддээ. Тэгээд би бас өөрөө бас jazz club та тэгэхээр бас jazz хөгжим сонсох айгүй дуртай. Миний хувьд бол jazz жанр, jazz хөгжим бол яг хайр дурлалыг хамгийн гоёор илэрхийлж чаддаг жанр юм шиг санагдана. Тэгээд энэ дуу бол яг мэдээж айгүй гоё хайрын дуу байгаа. What a difference a day makes гэдэг одоо нэг өдрийн дотор л амьдрал хэрхэн их өөрчлөгдөж болд юм бэ гэдэг. Тэгээд мэдээж бол тэр өдөр нь бол тухайн үнтэй танилцсан өдөр байгаа маа. What a difference a day makes. What a difference a day makes. 24 little hours. Бат оргилээ. Айч бүгд яруу. Би бол тийм ин фолк гэсэн тийм чиглэлээр дуулдаг хүн байгаа. Тэгээ singer songwriter тийм инди фолк гэх юм уу. Тэгээд фолк хөгжим бол тийм одоо яг монголоор орчуулах юм бол ардын хөгжим гэх юм уу. Тэгэхээр би бас аж бүгдийн харуулдаг сонсчаад одоо цаанаага сторийн те яг үгэн ч гэсэн яасан гоё юм, аян ч яасан гоё юм. Тэгээд энийг бол яг л жинхэнэ тийм монгол фолк дуу гэж хэлмээрэн. Тэгээд Батөргөл ах бол монголын тийм фолк хиро байгаа. Тэгээд монгол. Тэгээд сүүлд харин Батөргөл ахтай танилцсан чинь надаа амар гой санагдаж ирсэн. Богдын харуул нэхөө Амбалан болоод тайванда Албанд морцсон хүүтэн ах мэндэх Arcade Fire. Arcade Fire-ийн Wake Up гэдэг дуу байгаа. Энэ бол Arcade Fire-ийн эхнийхэн цамгад орсон дуу байгаа. Хизээ байла. Funeral гэдэг цамг. Тэгээд тэр цамг нь бараг 2004 онд гарсан баг. Тэгээд Arcade Fire бол яг тохойд нэг тийм 2005 оноос 2012 он юм уу. Тэр хавцаа тийм Mendy хөгжмийг бараг тодорхойлсон тийм цамок байгаа. Funeral гэдэг цамок. Тэгээд Wake Up бол бараг л тэр тохойн тэр оо хугацааны indie rock хөгжмийн тийм сүлд дуу нь болсон байсан баг. Тэгээд угаасаа яг хоолоо хамтуулах ёстой тийм дуу байгаа. Тэгээд Arcade Fire бол одоо хүртэл яг гоё цамок гоё дуу хийгээд явж байгаа хамтлаг байгаа. Father John Misty. Father John Misty гэдэг the J Tillman, John Tillman гэдэг хүний одоо тайзных нэр байгаа Father John Misty. Тэгээ Nancy from Now On гэдэг дуу сонгосон. Ер нь бол бусад дуунууд нь ч аягүй гоё. Гэтэ би энэ дууг сүүлийн үед зүгээр л машинда явж явахтаа аягүй сонсоод дуртай болсон. Тэгээд And punch me in the face. You can call me Nancy. За дараагийн дуу бас миний хамгийн дуртай хамтуудын нэг байгаа. Энэ бол Saint Vincent. Saint Vincent-ийн сүүлийн Mass Seduction гэдэг хамтд орсон Los Angeles гэдэг байгаа. Тэгээд Saint Vincent бол ер нь л орчин үеийн тим гитар мастер хүн байгаа. Тэгээд одоо Massaduction барыг дөрөв дэх цомныхаа. Тэгээд цомог олгоно л үнэхээр гоё. Тэгээд нэг цомгийн цансал яаж энийгээ дагуулна гэж бодсон чинь тэгээд дараагийн цомгоо гаргаад тэгээд үнэхээр л амар мундаг хөгжимчин. Айгуу мундаг тийм дуу цохиодог song writer хүн. Би саяа ингээд хөгжим дуу муун дээр ажиллаж байгаад гацсан шүү дээ. Хүн бол тэгээд гацгаараа ингээд мэдээж хааныг гадраас буцаад урам олох хэрэгтэй болдог. Эсвэл тийм онгото дуудах хэрэгтэй болтой юм уу. Гэхдээ би бол яг Saint Vincent-ийг сонсдог байгаа. Arcade Fire сонсдог. Юуны намтгуудыг бүгд нь сонсож тэгэж буцаад одоо бүтээх тийм хүсэл мэдрэмжлээ олдог байгаа. Big Thief. Big Thief гэд дөнгөж сүнэр гарчсан баг 3 жилийн өмнө анхныхаа зомби гаргасан. Тэгсээр нэ одоо Алицены 4 цомгтой тий. Тэгээд эднэр бол яг тийм Berklee School of Music танилцсан хамтлаг юм байлээ. Тэгээд 16 онд анхныхаа зомбиг гаргачаад тэгээд тэр нэг айгу
гоё за энийг бол ер нь бол цаашдаа гоё гоё юм хийх хамтлаг байна гэсэн чинь дараагийн жилд нь дахиад нэг сам гаргаад тэгс чинь 19 онд 22 сам гаргад тий. Бусдад шанс олохгүй тий. Шууд л нэг жилд 2 сам гаргадаг тим хамтлаг байна. Bon Iver бол энэ дэс заавал орох ёстой. Яагад гэвэл бас л миний хамгийн хайртай хамтлагуудын нэг байгаа. Тэгээд Bon Iver бол Justin Vernon гэдэг хүний дуучны тайзлах нэр байгаа. Тэгээд түрүү жил дөрөвт самга гаргасан. Тэгээд бас л одоо Saint Vincent-д адилхан анхныхан цомыг гаргачаал энэ хүн одоо яаж анхныхан цом нь бол тийм нэг л одоо давтах өөр дахиж давтахгүй тийм цомог шиг санагдсан байхгүй юу. Тэгээд энэ хүн одоо цаашаа яах юм бол одоо энийг яаж хөгжүүлэх юм бол нэг бол өөрөө давцсан эрэг болчихно. Эсвэл шал ондоо юм хийсэн чинь одоо өмнө сонсч ирсэн фэнуудаа шал тийм ондоо хөгжмөр ингээд зодоод тий. Тэгээд хуучин фэнуудаас алдчих واخ гэжсэн чинь хоёр дахь самгаа гаргасан чинь тэр нь үнэхээр л бас амар тийм төгс бүтээл болсон. Бүр л экспериментал, бүр л өөрийнхөө тийм хөгжмийг эвдээд тэгээд өөрийнхөө хөгжмийг уудлаад тэгсээр нэл яг өөрийнхөө Bon Iver гэсэн тийм мөнгө айс, Bon Iver гэсэн тийм зөөлөн тийм нандин мэдрэмжээ бол алддаг. За тэгээд энэ бол миний санал болох 10 дуу юм. Тэгээд таид бүгднийг одоо сонирхож сонсоорой гэж хэлмээрээ. Тэгээд зөвхөн дуунуудыг биш бас хамтлагуудын бусад дуунуудыг сонсоорой. Тэгээд тий баярлаа. Play.